Сайн байна уу хүүхдүүдээ. Өнөөдрийн хичээлийн сэдэв өвдлийн сан үүсгэх тухай. За тухайн хичээлийн суралцгын зорилт маань өвдлийн сангийн хүснэгт талбар, бичлэг зэрэг үндсэн нэр томьёо болон өвдлийн сан удирдах системийн онцлогийг таних мэдсний үндсэндээр хэлбэр өвдлийн сан зохиомжлон боловсруулах. За ийм асуудлыг шийдсэн байна. Сурагч намун ангийн хідэн нөхдийн хамтаар өөрөн телефоны хэрэглээний боломжийн талаар бидаалтын ажил хийхээр болов. Энэхүү ажлын хүрээнд сургуулийнхаа гар утастай нийт сурагчдын тухай нэгдсэн мэдээлэл сургуульд байхгүй учраас тэд сурагч нэг бүртээ уулзаж судалгаагаа нэгтгэсэн байна. Тэвний тулд цаг хугацааг ихшигцуулжээ. Асуудал мэдээллийг цуглуулах их сурвалж нь анги удирдсан багш нарт байгаа. Анги удирдсан багш нарыг хөвчлэн мэдээллээ хүснэгтэн мэдээлэл боловсруулах технологиг ашиглан хийсэн байдаг. За бид нар Excel дээр мөр, баг, нүдийг үтсэн байгаа. Хүснэгт гэдэг нь уялдаа бүхий мэдээлэл агуулсан бие даасан бүтцтэй болон бол өвдлийн сан гэдэг нь нэг эсвэл нэлээд хідэн хоорондоо логик холбоостой олон хүснэгтийг агуулсан байдгаараа ялгаатай. За өвдлийн сан гэдэг нь тодорхой бүтцтэй хоорондоо уялдаа холбоо бүхий өвдлийн цуглуулгыг өвдлийн сан гэдгээ. Өвдлийн сангийн хүрээнд дараах ойлголтууд бий. За өвдлийн сан database гэдэг нь тодорхой бүтцтэй хоорондоо уялдаа холбоо бүхий өвдөл мэдээллийн цуглуулга юм аа. Өвдлийн санг компьютерийн програмаар үүсгэх, боловсруулах, эрэмблэх, мэдээлэл хайх зэргээр боловсруулж болно. Талбар болон бичлэг нь өвдлийн сангийн хүснэгтийг бий болгодог. За бүгдээрээ Microsoft Access програмаа ашиглалцгаая. За бүгдээрээ Microsoft Access програмаа ашиглалцгаая. За эндээс Blank Desktop Database сонголтыг хийнэ. За файл name эсэгт өвдлийн сангийн файлын нэрийг зааж өгнө. Уг талбарт хадгалагдах замаа тодорхойлж гэрээт төвчийг дарна. За багш нь өвдлийн сангийнхаа нэрийг сурагч үртгэл гээд үсгэчээ. За эндээс өргөтгөл нь ACCDB байх ба энэ нь Access програмаар бүтээсэн өвдлийн сан гэдгийг илтгэж байна. За Excel програм дээр бид нар мөр баг нүд гэдгийг үтсэн. Access програм дээр хүснэгт нь хоорондоо уялдаа холбоо бүхий мэдээллийг агуулгач. Өвдлийн сангийн хүснэгтийн баг нь ижил төрлийн мэдээллийг агуулах бөгөөд түүнийг талбар буюу field гэж нэрлэнэ. Өвдлийн сангийн хүснэгтийн нэг мөрөнд бичигдсэн хоорондоо хамааралтай өвдлүүдийг бичлэг буюу record гэж нэрлэнэ. Хүснэгтийн тухай бичлэгийг нэгэн утгатай төлөөлж чадах утга бүхий талбарыг үндсэн түлхүүр буюу primary key гэж нэрлэнэ. Primary key энэ багнанд primary key тодорхойлж өгнө гэдэг нь энэ багнанд байгаа мөр болон хоорондоо ялгаатай байна. Мөр болгон хоорондоо ялгаатай байна гэсэн үг. За ингээд өгдөө сан дээрээ дараах хүснэгтийг гүйцэтгэе. За өвдлийн сангийн хүснэгтийнхэн бүтцийг тодорхойлохдоо design view-ийн design view командыг сонгоно. За энд хүснэгтийнхээ нэрийг тодорхойлж өгнө. Бишиж өгнө. За энд өвдлийн сангийн бүтцээ тодорхойлъё. За field name хэсэг нь болохоор талбарын нэрийг өгнө. Талбарын нэрийг латин үсгээр бичгэн зүйтэй. За, data type гэдэг нь талбарын төрөл. За, энд ингээд талбарын төрлүүд нь жигсаагдсан байна. За, number буюу тоон төрөл, автомат number буюу автомат number, автоматар тоо утга нь өөрчлөгдөх тоон төрөл, text тэмдэгт мөр, date time огно цаг хугацаа төрөл. Currency мөнгөний төрөл гэх мэт талбарын авах утгаас хамааруулж янз бүрийн төрлөөр талбарыг тодорхойлж болно.
Discretion. Discretion. Талбарыг тайлбарласан мэдээлэл. Энэ нь энэ талбарыг хоосон орхиж болно. За, feel for fertilize. Талбарын шин чанарыг тогтоох мөж. Талбарын төрөл онцлогоос хамааруулан талбарын шин чанарыг энэ хэсэгт тогтоож өгдөг. За, өмнөх үснэгтийн дагуу филдүүдэн. Филд нэмүүдэв бичээ. За, эхний филд нэмэн. Филд нь дугаар. За, төрөл нь автоматар дугаарлагддаг байхад тодорхойлж өгье. За, овог. Төрөл нь тэмдэгт мөр. Нэр тэмдэгт төрөл. Тэмдэгт мөр. За, хүйс. За, шин чанарыг нь хүйс дээр, шинж чанарыг нь эрэгтэй эмэгтэй гэсэн жагсаалтаар тодорхойлж өгье. За, комбо бокс сонголт. За, жагсаалтаар учраас value list. За, энд жагсаалтанд жагсаах үгнүүдэд энд бичиж өгнө. Давхар хашилтанд бичиж өгдөг байгаа. Эрэгтэй. Жагсаахч үг хоорондоо цэгтэй таслал авч чинь. За, дараа нь нас. За, төрөл нь number байна. За, дараагийнх утасны дугаар. За, утасны дугаар төрөл нь number. За, утасны дугаарыг 8 оронтой байхаар зааж өгье. Энэ цараас өөр байх мал утасны дугаар биш байна. За, дараагийнх нь email. За, тэмдэгт мөр төрөлтэй. За, ингээд өвөглөлийн сангийн хүснэгтийнхэн бүтцийг тодорхойлж дууслаа. Өвөглөлийн сангийн хүснэгтийг мэдээлэл оруулах горимд шилжүүлж хүснэгтээр гаргахдаа view data sheet view командыг сонгоно. За, өнөөдрийн хичээлээр өвөглөлийн санда хүснэгт үсэглээ. Дараагийн хичээлээр хүснэгтэндээ оруулахыг цааш үргэлжлүүлж үзнэ. За, өнөөдрийн хичээлийн баттгаа сурах бичгийн 119-123 дугаар хуудсыг судлаарай. Анхаарал тавьсан хүмүүстээ баярлалаа.